Джон Бивер. Батлан хамгаалалт дор. Удирдлагатай хандах хандлагаараа ирээдүгэ шийднэ. 10 дугаар бүлэг. Давхар хүндэтгэл. Бурхан бидэнд хэрэгтэй зүйлийг мань дургүй зүйлтэй мань нэг богцонд хийгээд өгөх нь олонтаа. Бүгдэд өгөх ёстойг өг. Татвар авах ёстой хүнд татвараа. Гайлгийн татвар авах ёстой хүнд гайлгийн татвараа төл. Айж имэвэл зохих хүнээс айж имэ. Хүндэтгэл хүлээх ёстой хүнийг хүндэл. Ром 13:7. Бурхан эрх мэдлэгнүүдийн эрх ашигыг бос. Харин бидний сайн сайхныг бодолдсон бол бидэнд эрх мэдлэгнүүдийг хүндэтгэхээрээ хэмээн тушаажээ. Энэ тушаалыг гүйцэтгэсний шагнал нь ерөөл юм. Үүний жишээг 1-р Самуэль номоос үзэж болно. Ерөөл болж хувирсан дурамжлал. Израилийг шүүгч нар захирч байхад Ханна хэмэх нэгэн хүүсэр эмэгтэй байжээ. Тэрбээр Елкана гэдэг эрийн баг эхнэр байв. Ханна нөхрийнхөө зүрхийг дүүргэж, харин нөгөө эхнэр Пенина нь нөхрийнхөө гэрийг дүүргэв. Елканагийнх гэдэг айл жил бүр бурхныг хүндэтгэхээр Шило руу аялах бөгөөд яг тэр үеэр Пенина Ханнаг гоочилж, нус нулимстай нь хутхан, бахтаваа ханган. Хөөрхий Ханнаг эр нөхрөнч тайлгаруулж дийлсэнгүй. Нэгэн удаагийн Шилогийн аяллаар энэ байдал хэрээс хэтэрсэнд Ханна эзний өмнө ирээд хинхтэх цээжээ зулгаан байж. Та надад хүүхэд өгөх юм бол би түүнийг танд өргөе. Зохиолч өрийнхөрөө ишлэв. Химэн ойлын хайлан андгайлжээ. Ханнаг залбирч байхад Израилийн тэргүүн тахилч бөгөөд шүүгч Ели түүнийг ажиглаад хэдий болтол чи согтуу байх юм бэ? Дарснаасаа сал гэжээ. 1-р Самуэль 1:13-14. Аимшигтай дурамжлал. Ели эмэгтэй хүний зовлонд томжиргүй хантахаар барахгүй. Ханнаг хүлчүрхсэндэл бүсгүй хүнд зохимгүй үйлдэл гаргаж байна гэж бодохтой тултлаа сүнсээр таглаа байжээ. Ханна яншаа дайснаасаа зүгтэж, амар амгалан олохоор эзний оршиход ирчхэд улсын хаан тэргүүн сүнсний эрх мэдлэлтнэр журам цадаггүй имээрэ гоочлуулав. Ханна жил бүр эзний өмнө үзүүлэх хүүхэдгүй гар хоосон ирдэг. Жил бүр түүнийг хүмүүсийн харц гөлрөө шивнэ жигжүг яриа жанчин. Таныг том зовлонд унаад байхад пастор чинь ялалгуул та яах вэ? Магадгүй та энэ хүн жинхэнэ пастор мөн үү? Намайг мацаг барин бурхан руу хашгирч байгааг мэдхүү. Ямар сүнсний мэдрэмжгүй амтан бэ? Би энэ чуулганд дахиж үзэгдэхгүй гайгүй гэж бодох байх. Ингэж бодсон хүн хүний зовлонг мэдэхгүй хэвтэж бас өөрийгөө бурханы хүн гинэ. Миний яаж залбирч байгааг мэдхүү. Ямар өөдгүү пастор вэ? Ямар сонин чуулган бэ? Би явлаа. Хүмүүст бас бурханы юмст арай мэдрэмжтэй чуулган олох минь гэж хэлэх амархан. Өнөөдөр чуулганд ийм явдал байна. Хүмүүс пасторынхан яг улаан нүүрэн дээр ингэдэгвэж ар нуруу гарна ингэдэг. Тэгвэл маш муухай дурамжлуулсан Ханна юу гэж хэлснийг үз. Үгүй эзэнтэ минь. Би сүнсээрээ сөхөрсөн эмэгтэй байна. Би дарсч сарахтж уугаагүй. Харин эзний өмнө сэтгэлээ уудалж байна. Шивэгчнээ үл бүтэх эмэгтэй гэж бүү үзэхтэн. Зовлон шанлал гашуудласаа болоод ийм удаан ярьлаа гэв. Ишлэл 15-16. Ханна тахилчиг дээдлэн хүндтгсэн сэтгэлээр хариу өччээ. Хэдийгээр Ели зохисгүй үйлдэл үг хэлсэн боловч Ханна Елигийн эрх мэдлийн байр суурийг хүндэтгээд өөрийгөө өөдгүй муу хүн биш болохыг батлан харуулсан байна. Үнэн дээр тухайн тохиолдолд зохисгүй авир гаргасан хүн нь Ели байсан бөгөөд түүний толгой дээр шүүх хариугүй буухад бэлэн байв. Гэтэл Ханна Елигийн бус өөрийнхөө авир үйлдэл дээр төвлөрчээ. Ханна эзнийг үнэн голоосоо эмээн хүндэтгдэг эмэгтэй байв. Өдөрдөгч буруутай бас бурхан өөрөө түүнтэй тооцоо бодно. Өнөөдөр бидэнд яг ийм даруй чанар захирагдах хандлага дутаж байна да. Тэгтэл Елигийн Ханнад хандах хандлага өөрчлөгдөв. Амар тайван явагтан. Израилийн бурхан чиний гуйсан гуйлтыг биелүүлэх болно гэв. Тэр эмэгтэй. Шивэгчин таны нүднээ тааллыг олох болтугай гэв. Ийхүү тэр эмэгтэй явж хоолунд идэн нүүр царай нь өөтхөр гунаггүй болов. Ишлэл 17-18. Ханна Елид үргэлжлүүлэн захирагцсаар л байв. Ханна Елиг бурхны хүн гэдэг утгаар нь хүндлэн дээдлэхэр барахгүй. Ерөөлийн үгд нь талархлаа илэрхийлжээ. Тэгэд юу болсныг үзнэ үү? Тэд өглөө эрт босож, эзний өмнө мөргөөд Рамад байдаг өөрсдийн гертэ буцаж ирцгэв. Елкана өөрийн эхнэр Ханнатай унтсан ба эзэн түүнийг санав. Ханна жирэмсэлсний дараа цаг нь болоход нэгэн хөвгүн төрүүлв. Би энэ хөвгүнийг эзнээс гуйсан юм гээд
түүнийг Самуэль гэж нэрлэв. 1-р Самуэль 1:19-20. Бурхан махан толгой, мэдрэмжгүй удирдахчийн амар амлалтыг амьдруулах үгийг хэлүүлжээ. Үнэн дээр бурхан төдөлгүй, тиймээс би Ээлийн гэрийн хилэнцэн өргөлөөрч, тахилаарч мөнхөд арчигдэн цэвэрлэгдэхгүй гэж Ээлийн гэрт андгайлав. 1-р Самуэль 3:14. Химэн хатуу мэдгдсэн юм. Өөрийнхөө талаар, гэр бүлийнхээ талаар бурханаас ийм үг дуулахыг хинч хизээж хүсэхгүй. Бурхан өр зөөлөн өршөөнгүй боловч Ээлийн талаар болоод гэр бүлийнхэн талаар харагтун. Би чиний тэнхийг, чиний эцгийн гэрийн тамирыг тасалж, гэрт чинь өвгөн настан үгүй болох өдөр айсвэ. Израильд сайнаар соёрхдог бүхний дунд миний орших газар гамшиг болохыг чи үзнэ. Чиний гэрт настай хүн үрд үгүй болно. 1-р Самуэль 2:31-32. Химэн айлдсан тул Ээли бурханлаг сүнсний удирдагч байгаагүй нь тодорхой ажээ. Битүү хивэл онгойч харанхуйллаас шин ам мэндлэв. Хойтон жилэн хаана ингэртэй өөдсийн чинээ Самуэлийг тэвэрсэн байлаа. Жаалхүү ихийн хивэлд олдхосоо ч өмнө Израильд сэргэлт авчирхаар тусгаарлагджээ. Хаана өөрийг нь гүтгэн доромжилсан мэдрэмжгүй тахилчийг хүндэтгэх хүртлээ олон жил хүссэн залбирсан зүйлээ авч чадаагүй байна. Энэ түүхийн гол онс нь Ээлийн авир үйлдэлтэй бус. Харин эрх мэдэлтнийг михийн хүндэтгэж захирагдсан Хааннагийн үйлдэлтэй холбоотой байжээ. Шүүгч нь хим бэ? Дээрх түүхээс бид маш сайн зарчмыг сурна. Бид бурхны тохон томилсон хүнийг хов хүн гэдэг утгаар нь харалгүй. Харин бурхнаас илгээгдсэн хүн гэдэг утгаар нь харвал тэр хүнийг хүлээн авч чадна. Хааннагийн тохиолдол шиг олон хүн завхарсан удирдахч нараар дамжин ерөөгдөн гэдгийг Есүс тодорхой хэлсэн. Тэр өдөр надад олноор эзэн минь, бид таны нэрээр иш үзүүлж, таны нэрээр чөтгөрүүдийг хөөж, таны нэрээр олон гайхамшигыг үйлдэж байсан босуу гэх болно. Тэгэхэд нь би тэдэнд, би та нарыг танихгүй. Ёс бусыг үйлдэгч та нар надаас зайл гэж хэлнэ. Матай 7:22-23. Бид энэ ишлэлийг уншихдаа хамаг хараага Есүсийн нэрээр гайхамшиг үйлдсэн олонх дээр л тавиад байдаг. Энэ нь тун сэртхийлгэм ноцтой зүйл боловч бүгдээрээ бас нөгөө талыг нь харцгаая. Тэдгээр нүгэлтэй ажилчдын үйлчлэлээр хүмүүс жинхнээсээ ерөөгдөжээ. Яагаад ерөөгдсөн гэвэл тэд яг Ханна шиг завхарсан удирдагч нараар дамжин бурханд хүрэлцэж чаджээ. Есүсийн өгүүлсэн хүмүүс нь Ээлитэй адил гэр бүлэрээ бурханаар мөнхөд шийтгүүлэх хүмүүс байв. Завхарсан бөгөөд бурханлаг гэсэн хоёр янзын удирдлага байдгийг бичээс маш тодорхой хэлжээ. Би энэ номоо завхарсан удирдагч нарт зориулж бус. Харин эрх мэдэл дор байгаа хүмүүст зориулж бичсэн юм. Эрх мэдэл дор байгаа хүмүүс хүзүүн дээрх шүүхийн буулгаа авчихвал цаашдаа удирдагч нараар шүүсэн хиндэж захирагдахыг мэдхгүй итгэхэд болно. Бурханы суулгаж өгсөн зүрх хагдарч, оронд нь бардамналдаа өөхөлсөн зүрх чангарна. Тэд өөрсдөө бурханы зөвлөгөө томилгооноос дээгүүр тавина. Наана ил гаргаж хэлэхгүйч, цаана бол үндсэндээ бурханд та зөв шүү чадахгүй байна. Тэгэхээр би асуудлыг өөрийн гарт авъя л гэж хэлж байгаа юм. Хаана Ээлийн амьдрал дээрх эрх мэдлийг хүлээн зөвшөөрч хүндэтгсэн. Ээли Хааннаг шүүж бүр гутаан доромжилсан байтал Хаана Ээлийг хүндэтгсэн. Хэрв Хаана харсан сонссноор амьдрсан бол Ээлийн ирээгээ алдсан авирыг шүүхэл байсан биз. Гэтэл Хаана хүний ухаанаар амьдраагүй. Харин эзнээс ихтэй Тэнгэрээс ирсэн эрх мэдлийг эмээн хүндэтгэх ухаанаар амьдрчээ. Хаана үнэн мөнөр шүүдэг бурханд итгэжээ. Хаана Есүсийн батлан хэлсэн зүйлийг мэдэж байжээ. Үннээр би та нарт хэлий. Миний илгээх хэнийг боловч хүлээн авч буй нь намайг хүлээн авдаг. Намайг хүлээн авдаг нь намайг илгээгчийг хүлээн авдаг. Йохан 13:20. Есүс Иудасыг гайхамшиг үйлдэх, чөтгөрийг зайлуулах хүчээр боловсруулан илгээснийг бүүмартаарай. Тийм атла Иудасын муу ёрын чанар адагтаа ил болно гэдгийг Есүс мэдэж байсан. Би та нарыг 10 хоёулангч нь сонгосон биш үү? Гэтэл та нарын нэг нь диавол байна. Йохан 6-гийн тал. Иудасын нүгэл нүдээр нь гарахаас өмнө Есүс түүний хэн болохыг эзнээс эмээхүү дотор орших ялгах нүдээрээ таньжээ. Иудас гайхамшиг үйлдэж, Есүсийн нэрээр чөтгөрүүд түүнд захирагдаж байгаад бусдынхаа адил хөөрцөлсөн. Марк 6:7-13, Лук 10:17. Хүмүүс Иудасын гараас ач тус хүртсэн үү? Хүртсэн.
Гэтэл бас Иудасын тэрэл гар үйлчлэлийн сангаас хумсалсан уу? Хумсалсан. Хизээд нь явах вэ? Тэгэхэр ийм байна. Чуулганы эрх мэдэл ирээ царай алдаж, нүгэлтэй хутгалдсан нь ил болбол. Бид цаашид өмхий ундрагаас уух ёсгүй. Биднийг шууд бие татаж авахыг зааварлсан байдаг. Өдөрдөгч чин завхаарсан, ижил хүйсийн харилцаанд орсон, дээрэм, хулгай, худал сургаал зэрэг нүгэл үйлдэс нь олон нийтэд ил болчхоод байхад, гимшихгүй гүрийгээд байвал, түүний үйлчлэл дороос гар. Бичээс энэ талаар тодорхой заасан. Биднийг бүр ийм хүмүүстэй хамт хооллож болохгүй гэсэн. 1-р Коринт 5:9-11. Елегийн хувьд хөвгүүд нь завхарсан, залхай хүмүүс байсныг хаанаа мэдэж байсан эсэх нь тодорхойгүй. Иудасаар үйлчлүүлсэн хүмүүс түүнийг урвсан, хулгай дайсан байсныг мэдээгүй. Чуулганы удирдагчийн талаар Паул. Зарим хүмүүсийн нүгэл шүүлтээс нь өмнө илэрхий болжээ. Харин зарминх нь хожим илрэх болно. 1-р Тимот 5:24 гэсэн юм шүү. Гол санаа нь завхарсан, залхай удирдагч чинь ямар ч шүүх шийтгэлгүй. Сул задгай дөргиж явж байгаа бол бурхны шүүх нэг бол хожим энэ амьдралд нь бууна, нөгөө бол ирэх амьдралд нь бууна. Сайн мэдэхгүй зүйлээ шүүх юм уу илчилж болохгүй. Олон хүн хардаж сэрддэгч, энэ нь худлаа болж тарах нь олонтой. Тиймээс тэд өөртөө ч өрөөлдөж, ноцтой хохирол учруулдаг. Тэд хий хар сэрээ шууд амаараа асгажээ. Тэгээд үүнийгээ сүнсний ялгах хараа гэж өмөрнө. Тэдний гайгаар удирдагч нараасаа сайн сайхныг хүртэх гэсэн гэмгүй хүмүүс хохирч, гарц хүлээх нь олонтой. Тиймээс бурхан 2 эсвэл 3 гэрч байхгүй бол ахлагчийн эсрэг буруутгалыг бүгд хүлээж ав. 1-р Тимот 5:19 химээн анхааруулжээ. Гэрч гэдэг нь явган яриа ярьдаг бас, харин баттай нотолж чаддаг хүн юм. Бурхан бүгдийг зохих цагт нь шүүдэг бөгөөд удирдагчийн гимшээгүй алдаг илчлэх шаардлагатай цаг нь боллоо гэж шийдвэл та тэр талар заавал олж мэдэх бөгөөд тэр хүний эрх мэдэл дороос гарах цаг нь иржээ гэсэн үг юм. Паул нүгэл үйлдэлээр байгаа хүмүүсийг бүгдийн өмнө зэмл. Тэгвэл бусд нь эмээх болно. 1-р Тимот 5:20 гэж мэдэгдсэн. Анхааруулга. Тэдний нүгэлд бүү оролц. Дээрэс нь тэр хүмүүс жинхнээсээ гимшихгүй бол тэдний эрх мэдэл дороос гар. Миний нэг удирдагчийн ирээ цэргүй нүгэл эцэстээ ил болсон юм. Тэр үеэр нь би өөр мужид байдаг чуулганд залуусын пастраар үйлчлэхээр хэдийнэ гэр бүлтэйгээ нүүжгсэн байсан болохоор дэрэгдэн нь байсангүй. Бидний явснаас хэдэн жилийн дараа тэр пастор итгэгчдийн биеийн өмнө зогсоод цаашид гэргийтэйгээ хамт амьдрах аргагүй болсон учраас салах гэж байгаагаа мэдэгджээ. Хэсэг хугацааны дараа тэрбээр илүү залуу хүүхэнтэй гэрлэг төлөвлөгөөж задлав. Түүний гэргийн ямар нэгэн бэлгийн гаж буруу зүйлд хутгалдаагүй, цэвэр эмэгтэй байсан бөгөөд зүгээр л нөхөр нь өөр хүүхэнтэй гэрлэхийг л хүсжээ. Үүнээс болж олон мянган хүн цуглаанаасаа явв. Тэд зөв шалтгаан харуул явсан. Сай худирдагч түүний шинэ гэргийн 2 докторийн сургаалыг өөрсдийнхөө санаа зорилгоор завхруулах болсон тул үлдэж хоцорсон хүмүүс тун халгаатай нөхцөлд оржээ. Явсан хүмүүсийн дунд пасторынхаа эсрэг дуугараагүй хүмүүс нь үнэхэрийн цэцэглэн хөгжиж, харин пасторыгаа дайрч давшилсан нь бүтлэгүйдсэнийг би мэднэ. Хэдэн жилийн дараа манай гэр бүл өөр нэгэн алдартай чуулганд явах болов. Манай пастор бас л аимшигтай юм хийж байсан боловч энэ бүхнийг нь бурхан хэсэгтэл хаацаалж байв. Нэгэн зүйлийг онцлон тэмдэглэмээр байна. Эзэн дэндүү гимээр төвчээртэй бурхан. Эзэн тэр удирдагчийг ирээ сэргүүн үглээсээ иргэн химээн найджээ. Бурхан тэр удирдагчийг хайрласандаа л гимших хугацаа олгожээ. Эзэстэй бурханы төвчээр алдарч манай пасторын нүгэл ил гарав. Тэрбээр ижил хүйсийн янхантай уулзаж, хууль бус мансууруулах бодис хэрэгэлдэг байжээ. Тэр хүн Евангелийн чуулганы үндэсний холбооны удирдагч байсан учраас энэ нь маш том хүрээг хамарсан аимшигт мэдээ байв. Гэтэл энэ эмгэнэл өмнөх тохиолдлоос тис өөр өөр шийдэгдсэн. Тэр даруй чуулганы харгалзагч нар 4 өөр чуулганы пасторуд тус чуулганд туслахаар хөдөлж, мөнөх пасторар уучлал гуйж, ажлаасаа халагдах хүсэлт тавьсан захидал бичүүлв. Хараа хяналт, аюулгүй байдал мэдэрсэн гишүүдийн дийлэнх нь чуулгандаа үлдв. Шин пастор томилогдож, яванда тус чуулган өмнөх пасторын дор байснасаач олон хүнтэй болж өсөв. Би 35 жил үйлчлэхдээ ийм эмгэнэл үгүй мөн олныг үзсэнтэй. Дампуурсан удирдагч нарын дор байгаа хүмүүс туйлын бурханлаг ухаанаар хариу үйлдэх хэрэгтэй байдаг. Тухайлбал Давидыг үүний онц сайн жишээнд тооцмоор. Давид чөтгөрийн нөлөөллөөр хагас галзуурсан Саул ханаас амиа аварын зогтхоос өөр аргагүй болсон ч
хааныхаа өхөн хөтөл нь хүнд тгсээр байжээ. Саул бол эзний тохон томилсон удирдагч гэдгийг Давид ойлгож байж. Миний хувьд хэдийгээр би дээрх хоёр удирдагчийн явдалд илгэмтэрч хийсэн сонголтын үр дагаврт гашуудддагч өнөөдөр ч хоёуланг нь хүндтгдэг. Гэхдээ хүндтгэлээ гэд тэдний доктрин үйлчлэлийг үг дуугүй хүлэн зөвшөөрдөг гэсэн үг биш. Учир нь эхний хүн нь сэргээгдээгүй бол хоёр дахь хүн нь сэргээгдэх явц дундаа хаяад явчихсан юм. Цагтаа би тэр хоёр хүний хин хинээр нь ерөөгдөж явсан. Гэтэл тэд тэр үеэс л ийхүү бурханлаг бус авирлаж эхэлснийг хожим мэдсэн юм. Хин хинийх нь үйлдэл эргэлзээтэй байсан ч ил болоогүй ачаа. Би ч эхнийхээ пастрыг шүүмжилснээсээ болоод бурханд зэмлүүлж л байлаа. Энэ тухай дараагийн бүлэгтээ ярина. Магадгүй бурхан түүнийг ухаарлд хүргэх гэж оролдож байсан байх. Ухааруулах нь миний ажил биш. Бурхан намайг тэр хүний дор тавьсан бөгөөд надад тэр хүнийг шүүх эрх мэдэл байсангүй. Тухайн үед олон хүн тэр пастраар яг л Елигээр дамжин ерөөгдсөн хаан на шиг ерөөгдсөн юм. Сүнсний эрх мэдлийн тогтолцоо. Бүгдээрээ дахин Есүсийн үгийг гаргаад Ели шиг удирдагчаар бус, харин бурханлаг удирдагчаар нэвтрүүлэн харъя. Матай номд хэлсэн Есүсийн үгийг үзнэ үү. Та нарыг хүлээн авах нь намайг хүлээн авсан хэрэг юм. Намайг хүлээн авах нь намайг илгээгчийг хүлээн авсан хэрэг юм. Иш үзүүлэгчийн нэрээр иш үзүүлэгчийг хүлээн авах хэн боловч иш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвд хүнийг зөвд хүний нэрээр хүлээн авах хэн боловч зөвд хүний шагналыг хүлээн авна. Үннээр би та нарт хэлье. Ийм үчүүхнүүдийн нэгэнд шавийнх нь ховд уух аяг хүйтэн ус өгсөн хинч шагналаа эс алдна гэв. Матай 10:40-42. Есүс дээрх ишлэлд хоёр санааг хэлжээ. Нин тэргүнд Аавас ихтэй эрх мэдлийн урсгал гэж бий. Аав л Есүсийг илгээж түүнд бүх эрх мэдлийг олгосон. Есүс өөрөө Тэнгэр газар дээрх бүх эрх мэдлийг надад өгсөн. Матай 28:18 гэсэн. Есүс чуулганы тэргүүн бөгөөд цаг нь болохоор тэрбээр бүх эсэргүүг улан дороо оруулсныхаа дараа хаанчлаа Аавда эргүүлж өгнө. 1-р Коринт 15:24-26. Эрх мэдлийн дараачийн хүн нь иш үзүүлэгч юм. Иш үзүүлэгчийг бичээс анх эзний хэвлэлийн төлөөлөгч гэсэн. Гэтэл 4:16-7:1. Энэ нь Есүс үхлээс амьлуулагдсныхаа дараа чуулгандаа бэлгэлсэн таван талт үйлчлэлийн нэг юм. Эфес 4:8-13. Тэд бол чуулганы хэвлэлийн төлөөлөгч юм. Бид үйлчлэлийн бэлгийг хүлээн авахдаа эзний тохон томилсон альбан тушаалтнаараа дамжуулан өгч байгаа зүйлийг нь хүлээн авдаг. Дараа нь эзэн зөвхт хүмүүсийг дурддагтаа нялхсыгч орхиогүй байна. Нялх итгэгчдийн төлөө өчүүхэнч болов сайн зүйл хийсэн үл итгэгч хүмүүсч ерөөгдөж байхыг би үзсэн. Үл итгэгч хүмүүс эзэнд үйлчлдэггүй боловч эзэнд мань хүндэтгэл үзүүлжээ. Бид ариун хүмүүсийг хүлээн авч ерөөхдөө угтаа аавыг хүлээн авч аавыг ерөөдөг. Дагалдагч нар үүнд нялх итгэгч нар ч багтана. Бурхан аавын хүслийн илэрхийлэл болсон Есүсийн удирдлагад чуулганы таван талт эрх мэдэлд захирагддаг. Тиймээс аврагдаагүй хүмүүс нь Христ доторх нялхсын ерөөлдөр оршдог юм. Учир нь хаанчлалын хамгийн дөрөнч аврагдаагүй хүмүүсээс хавьгүй өндөр сүнсний эрх мэдлийг эрхшээдэг юм. Бид Есүсийн үгээс тогтоогдсон эрх мэдлийн тогтолцоог харж байна. Сүнсний эрх мэдлийг хүлээн авахын шагнал. Эдгээр ишлэл нь 2 дугаарт Бурханы үйлчлэгч нарыг хүлээн авч зохих ёсоор хандвал хожим зохистой шагналаа хүлээн авахыг хэлжээ. Үүнийг Есүсийн үйлчлэл онц сайн дүрсэлдэг. Нэгэн хотынхан тухайн үеийн Мессиягийн ирж үйлчлэх цаг мөн болохыг бичээсээс мэдхийн дээдэр мэдэж байсан ч Есүсийн үйлчлэлээр ойлгохтой ерөөгдөж чадаагүй. Гэтэл Есүс тэдэнд иш үзүүлэгч нь төрлөх нутаг, төрөл садангийнхаа дунд болон гэрийнхнээсээ өөр газар хөндлөгдөхгүй байх нь үгүй хэмээн айлтсан байдаг. Марк 6:4-5 үзнө. Бид хүний байр суурь, албан тушаалыг хүндэтгэхдээ түүний бурхнаас ихтэй томилгоог хүлээн зөвшөөрдөг. Бурхан Мосегоор дамжуулан хүмүүстэй айлтсан. Би ахトゥ нарынхын дундаас чам шиг нэгэн иш үзүүлэгчийг гаргаж, өөрийнхөө үгийг түүний аманд өгнө. Миний түүнд тушаах бүхнийг тэр тэдэнд хэлнэ. Дэд хууль 18:18. Гэтэл тэд Есүсийг бурхан Аавас ирсэн төлөөлөгч юм уу? Аврагч гэдэг утгаар нь хүлээн авч хүндэтгээгүй юм. Тэд яагаад түүнийг хүндэтгээгүй вэ? Учир нь Есүс тэдний хүссэн арга замаар ирээгүй. Тэд Есүсийг бодит байдлаас нь тис өөрөөр хүссэн. Тэд Исаиагаас ингэж уншсан байв.
Учир нь бидний төлөө хөвгүүн төрж, бидэнд хүү өгөгдсөн аж. Засаглал түүний мөрөн дээр байж, түүний нэрийг гайхамшигт зөвлөгч, хүчит бурхан, мөнхийн эцэг, энхийн жонон гэж дуудана. Давидын сэнтий дээр түүний хаанчлал дээвгүр засаглал хийгээд амар тайван нь тэлэх үед эцэс үгүй. Шудрах ёс, үнэн зөвөр үүнийг өдгөөгөөс үн мөнхөд тогтоон тулна. Төг түмдийн эзний зүтгэл үүнийг гүйцэлдүүлэх болно. 9:6-7. Тиймээс тэд улс орныг нь Ромын дарлалаас чөлөөлж, Иерусалимд хаанчлал байгуулах дайчин баатар хаанаа хүлээж байжээ. Гэтэл аврагч нь мужааны хүү болж ирээд, загасчдтай, экс янхнуудтай, татвар хураагч нартай нөхөрлсөн. Тиймээс хүмүүс өөр хоорондоо, бид ийм мессийг хүсээгүй гэлцжээ. Түүнээс гадна Есүс тэдний дунд бараг гайхамшиг үйлдэж чадаагүйг бичээс хэлжээ. Есүс хүсээгүй учраас хийгээгүй юм биш. Саадтай байсан болохоор хийж чадаагүй ажээ. Бодод үзтээ, бурхны сүнсээр цалигсан бурхны хүүгийн үйлс хязгаарлагджээ. Яагаад тэр вэ? Хоёр шалтгаанаар. Нэгдүгээрт, аврагч нь тэдний хүсэн хүлээж байснаар ирээгүй. Хоёрдугаарт, тэд Есүсийг дэндүү сайн мэддэг байсан болохоор хүлээн авч хүндэтгээгүй. Юу хэлснийг нь сонс. Амралтын өдөр Есүс синагогт сургаал зааж эхэлэхэд сонссон олон гайхаж, хаанаас энэ хүн эдгэрийг авав? Түүнд ямар мэрэгэн ухаан заяасан юм бэ? Гараас нь ямар хүчит гайхамшгууд гарна вэ? Энэ чинь Мариягийн хүү, мужаан биш билүү? Яков, Йосеф, Иуда, Симон нарын ах биш үү? Охин дүүнэр нь бидний хамт байгаа биз дээ? Гэж түүнд бүдрэн унтуцав. Есүс тэдэнд, эш үзүүлэгч нь төрөлх нутаг, төрөл садангийнхаа дунд болон гэрийнхнээсээ өөр газар хүндлэгдэхгүй байх нь үгүй гэж айлдав. Марк 6:2-4. Эш үзүүлэгч хаана үл хүндлэгддэг үлээ? Голдуу гэртээ буюу өөрийнх нь дундаа. Давид гэртээ ирээд гэр бүлээ ерөөхдөө яг ийм байдалд ордог. Түүний ялалтыг гудамжинд тэмдэглэсэн бол гэр бүлийн хүн нь үл тоожээ. Үүнээсээ болоод гэргийн Михаил нь бурхны ерөөлийг алдсан юм. Давидэд гэр бүлээ ерөөх хүч байсан. Тэгвэл Есүст өөрийнх нь ерөөх хичнээн хүч байв. Есүс ерөөх хязгааргүй хүчтэй байсан ч хүмүүсийнхээ төлөө өчүүхэн багыг л хийж чаджээ. 2 Самуэль 6. Гагцхүү бурхны араас явдаг, өлсөж цангасан, сурахын хүслэн болсон даруй зөрөгтнүүд л Есүстээр орших бурхны мотрыг харж түүнээс хүлээн авчээ. Есүс бол хүмүүсээ хэн нь үнэхээр бурхны араас явдаг, хэн нь бурханлаг дүртэй атла бурханлаг бус зүрхтэй сохор хүмүүс болохыг ангилан тусгаарлагч илд байжээ. Симеон Есүсийн ижи Мариад харагтун, энэ хүүхэд Израильд олныг унгах, босгох бөгөөд эсэргүүцүүлэх тэмдэг болон томилогджээ. Сэтгэлч нь хүртэл элдэнд нэвт сүлбэгдэх болно. Эцэст нь олон түмний зүрхний бодлууд илчлэгдэнэ. Луг 2:34-35 гэсэн байдаг. Йохан 1:11-12 дээр энэ хоёр ялгаатай бүлгийг нарийн харуулсан байна. Тэр өөрийнхөндөө ирсэн боловч өөрийнх нь түүнийг эс хүлэн авчээ. Харин өөрийг нь хүлэн авсан болгонд өөрийнх нь нэрэнд итгэгчдэд тэрээр бурхны хүүхэд болох эрхийг өглөө. Энд бидэнд хандсан суур үнэн агуулагдж байна. Олонтаа бурхан бидэнд хэрэгтэй зүйлийг дургүй зүйлтэй мань хамт багцлаад өгдөг. Яг энэ үг бидний зүрхний үнэн төрхийг илчилж бурхны эрх мэдэлд захирагдж байна уу, эсэргүүцэж байна уу гэдгийг мань илчилдэг. Есүс, та нар намайгч эцгийг минь танихгүй. Хэрв та нар намайг таньсан бол эцгийг минь ч мөн таних байсан. Йохан 8:19 гэсэн. Бурхан аавыг мэддэг хүн бурхан аавын илгээсэн хүмүүсийн эрх мэдлийг танин хүлээн зөвшөөрдөг. Энэ эрх мэдлийг түүнд тайлбарлаж зааж батлаад байх шаардлагагүй. Ийм учраас л үйлчлэгч хүнийг Африкт очиж үйлчлэхэд сохорн нүд орж, хүлгүйн явж, дүлийн сонсдог атла Америкт үйлчлэхэд нь ганц хоёр толгойн өвчин нуруу нугасны ялгүй асуудал эдгэрдэг. Ийм жишээ олон бий. Африкт бурхны эрэгтэй эмэгтэй зарцыг зүс царайнаас нь үл хамааран бурхны зарц гэдэг утгаар нь хүлээн авдаг. Африкчууд бурхны хүмүүсийг ингэж хүлээж авдаг учраас бурхны хүч оршихуугаар ирөөгддөг. Америкт бол аятайхан савлгаатай л биш бол авч хэлэлцэхгүй. Тэгвэл та бурхны элчийг бурхны илгээсэн хүн гэдэг утгаар нь хүлээн авч хүндэтгэж байгаа хэм хэмжээгээр л тэр хүнээр дамжуулан бурхнаар ирөөгдөн. Хүндэтгэхгүй байх нь таны л үзэл бодол. Харин хүндэтгэлийг өргөвөл эргээд та хүндэтгэлийг хүртэнэ. Та миний найз болох уу?
Би шинэхэн пастор байхдаа Тим гэдэг 15 настай залуутай танилцж үлээ. Намайг үйлчлэлд орхоос өмнө Тим миний өмнөх пасторын удирддаг байсан бүлэгт явдаг байжээ. Тэр пастор бүлгээ гол төлөв зугаалга, спорт, хөгжөнд үйл ажиллагаагаар дамжуулан босгосон байна. Залуусын дунд дуулуургүй дураараа байдал, өсвөр насны жирэмслэл тэргүүтэй ёс суртахууны асуудал их байв. Эцэстээ тэргүүн пастор нь хуучин пастораа чөлөөлөөд оронд нь намайг авчээ. Гэтэл хуучин пастор нь үнэн ч хідэн залуустайгаа нийлэн хідэн гудамжны цаана өөрийн гэсэн цуглаанаа эхлүүлсэн байна. Түүнийг дагаж яваагүй залуусын нэг нь тийм байлаа. Хэдийгээр залуусын дийлэнх хувь нь үлдсэн ч би цоорийг нь шинээр тавих ёстой болсон юм. Эзэн надад эхний 6 сар номлож, залбирч, хүндэтгэхээс өөр юм хийхгүй байх заавар өгсөн учраас би тэр хідэн сар ямар ч үйл ажиллагаа зохион байгуулсангүй. Би олон хүний хувьд ёстой санаж бодоогүй илгээмж байжээ. Үүний үр дүнд эзний илд эсхэв. Нэг хэсэг нь явж нөгөө хэсэг нь сониуч зандаа хөтлөгдөн үлдэж. Үлдсэн нь баяртайгаар дагсан бөгөөд тэдэн дундаас өнөөдөр эзэнд үйлчилж яваа хүн олон бий. Би тэр байр сууринд 4 сар орчин байхдаа нэгэн өрөө цуглааны дараа тиймтэй ярилцсан юм. Тим надаас пастра та миний найз болох уу? Өмнөх пастор маань миний найз байсан хэмээн чин сэтгэлээсээ асууж үлээ. Би түүний хүсэл хүлээж байсан илгээмж байгаагүй ажээ. Төвний асуултыг аргалаад өнгөрч болохгүй учраас би юу гэж хариулах ёстойгоо мэдэхээр дотогшоо өнгөйлөө. Гэтэл хариулт нь тэр дороо асуулт маягаар орж ирв. Тим, Есүс иш үзүүлэгчийн нэрээр иш үзүүлэгчийг хүлээн авах хэм боловч иш үзүүлэгчийн шагналыг хүлээн авна. Зөвд хүнийг зөвд хүний нэрээр хүлээн авах хэм боловч зөвд хүний шагналыг хүлээн авна. Матай 10:41 гэсэн. Энэ нь залуусын пасторт ч хамаатай үг. Хэрв чи пастрийг пастраар нь хүлээн авбал пастрийн шагналыг хүлээн авна. Тэгээд цааш нь асуулаа. Тийм. Чи олон найзтай. Тийм үү? Тэр бэр. Тийм ээ эрхэмэ гэлээ. Гэхдээ чамд ганц л пастор байдаг. Тийм үү? Тэр бэр. Тийм ээ эрхэмэ гэлээ. Би түүнээс тэгвэл чи найзын билгийг хүсэж байна уу? Эсвэл залуусын пастрийн шагналыг хүсэж байна уу? Ягаад гэвэл чи намайг хүлээж авч байгаагаараа бурхнаас хүлээж авна гэж асуулаа. Түүний дотор гэрэл асчих шиг л болов. Нүднээс нь илчлэл цацарч тэрбээр тэр дороо би залуусын пасторын шагналыг хүсэж байна гэж хариулсан юм. Тэр цагаас эхлэн тийм цэцэглэв. Хэдэн жилийн дараа тэднийх нүүжгсэн боловч тийм манай хотод ирэх бүрийдээ надтай уулздаг байв. Миний өөрийн туршлага. Би энэ талаар Honors Reward гэдэг бүхэл бүтэн ном бичсэн. Хүмүүс бурхны зарцыг хүлээн авч, хүндэтгэл үзүүлэхгүйгээсээ болоод, бурхнаас хүлээн авч чадахгүй байгааг харах элэг эмтэрмээр. Бурхны зарц нарыг үл тоодох хүмүүст хүрэх хамгийн хэцүү байдгийг би үйлчлэлээс үе олон удаа харсан. Тийм хүмүүс Америкийн чуулган Христч сургуульд олон бий. Тэд тасралтгүй уун цувах, үйлчлэгч хүмүүсийн дуусахгүй цуванаас залхсан байдаг бөгөөд тэдний хувьд би тэр цувааны нэг л ажээ. Магадгүй эрх мэдлийг ойлгодог цэргийн хүмүүст ламлах хамгийн амархан байх. Дараа нь шоронгийн хоригдлууд юм уу хөгжиж байгаа орнуудын хүмүүс. Учир нь тэд өлсөж цөхөрсөн хүмүүс юм. Бурхан Эзекиэлд яг ингэж хэлжээ. Чи ойлгомжгүй яриатай. Эсвэл хэцүү хилтэй ард түмэн рүү илгээгдээгүй. Харин Израилийн гэр рүү илгээгдэж байна. Чи үгийг нь ойлгож чадахгүй. Ойлгомжгүй яриатай. Эсвэл хэцүү хилтэй олон ард түмэн рүү илгээгдэж буй бус. Харин чамайг сонсох ёстой хүмүүс рүү би чамайг илгээсэн. Гэсэн ч Израилийн гэр намайг сонсох хүсэлгүй байдгаас хойш чамайг ч сонсох хүсэлгүй байх болно. Үнэхээр Израилийн хамаг гэр зөрүүд гүжүүд юм. Эзекиэл 3:5-7. Израиль Эзекиэлийг зүгээр л ээлжит нэгэн иш үзүүлэгчэл гэж үзсэн бөгөөд Эзекиэл тухайн үеийн иш үзүүлэгч нар шиг бурамшиг үгийг бус. Хатуу үг хэлсэн учраас хүмүүс түүнийг хүлээж аваагүй. Бурхан нэг өдөр намайг би чамайг хүмүүс хүлээж авахгүй газрууд руу илгээх болно хэмээн сандрагж үлээ. Би байцараа. Та намайг өмнө илгээж байсан газрууд руугаа дахин илгэх болж байна уу? Яагаад? Тэд чинь миний үгийг сонсохгүй гэдгийг та мэдэж байгаа шүү дээ. Гэтэл эзэн надад хожим теднэр бурхан бидэнд хоёр дахь боломж олгоогүй гэж хэлүүлэхгүй тулд гэж хариулж үлээ. Би тэр газруудад нь дахиж очисан бөгөөд тэнд байхад энэ хүмүүс надад ийм дургу байж яах гэж урьсан юм бол гэж бодогдож үлээ.
Гэтэл зарим газар намайг онгоцны буудлаас угтаж аваад гаргаж өгөх хүртлээ цуглааны өмнж дарааж тун илгэмсэг ээлдэг хүндэтгэлтэй ханддаг. Оюмсаг бүтээлэгтэй жимс амттантай сагсварсаар зочид буудлын өрөөнд угтаж юм л бол гэртээ байгаа юм шиг байгаарэ. Хэрэгтэй зүйл байвал хилээрэ гэдгсэн. Би ч хариутан зурагдсан пенц шиг л өө зүгээр гэж давтна. Эргээд харахад амьдрал чуулган өөрчлөгдсөн хамгийн авуугай гэрчлэл имэйл газраас дуулдсан байдаг. Намайг танилцуулах үед хүмүүс баярлаж, алга ташиж байгаад эхэндээ би эвгүйцдэг байлаа. Ингих шаардлагагүй. Би чинь та нартай адилхан хүн гэж бодогддог байсан ч төдөлгүй энэ хүндэтгэлийн нарийн учир нь би биш болохыг ухаарч ойлгосон юм. Бурхан надад хүмүүсийн хүндэтгэл нь чиний тусын тулд бас тэдний өөрснийхин тусын тулд учраас зүгээр л хүндэтгүүл гэдгийг алхам алхмаар ойлгуулж үлээ. Тэд намайг биш харин миний амьдрал дээрх бурханы билгийг хүндэтгэж байгааг ойлгосныхоо дараа би эвгүүцхэ байлсан. Хүмүүсийн эерэг хандлагаар нь дамжин зүрх сэтгэл нь надаар дамжин ирэх Есүсийн эрүүлд нээгддэг ажээ. Миний дотор бардамналын оронд гүн дараусал хамаарал бий болов. Энэ нь миний чадвар бас бурхны сонголт гэдгийг би мэдэж байлаа. Бид хүмүүсийн хүндэтгэлийг бурхан руу чиглүүлэхдээ бурханаас хамаарах хамаарлаа шууд хүлэн зөвшөөрнө. Хүндэтгэж чаддаг хүмүүс хүлээж авахтаа амархан байдаг бол хүндэтгэхийг мэддэггүй хүмүүс хүлээж авч чаддаггүй. Давхар хүндэтгэл. Паул Тимотед сайн удирдах уугаа ахлагчд ялангуяа үг ба сургаалд зүдэн зүтгэж буй нь давхар хүндэтгэл авах зохистой хэмээн үз. 1-р Тимот 5:17 гэж заажээ. Паул давхар хүндэтгэл гэхдээ нийгэмд эрх мэдэл эзэлж байгаа хүмүүсийг хүндэтгэдгээс хоёр дахин хүндэтгэлийг өргөх талаар хэлжээ. Энэ ишлэлийг агуулгаар нь харах юм бол үнэн дээр үйлчлэгч нарыг санхүүгээр хүндэтгэх тухай ярьж байгаа юм. Цааш нь уншвал Паул учир нь бичвэр тариа цайруулж байгаа үхэрт хошуувч бүүхий ажилчин хөлсөө авахын зохистой гэж хэлдэг гэж. 18-р ишлэл. Amplified Bible дээр үүнийг маш тодорхой хэлсэн. Албан үүргээ онц гүйцэтгэж буй тэр дундаа номлох бөгөөд заах үйлсэд итгэмжтэй хөдөлмөрлөж буй ахлахуудыг давхар хүндэтгэлд бөгөөд зохих ёсны санхүүгийн дэмжлэгт зохистой хэмээн үзэг. Учир нь бичээс ажилчин нь хөлсөө авах зохистой гэдэг. 1-р Тимот 5:17-18. Тэгвэл NLT дээр ажлаа хийж байгаа ахлахууд хүндэтгэл хөлсөө сайн авах хэрэгтэй гэдэг. Энэ зарчим хизээч цуслагдахгүй. Чуулган өөрт нь үйлчилж буй пастор удирдагч нараа халамжил бол гэр бүлүүд бизнесийнхэн болоод гишүүд нь жирогдож хөгжин цэцэглэнэ. Тэд Тэнгэрийн эдийн засгийн өгөөжийг эдлэнэ. Харин харамлаад байвал өөрсдөө ч хулгай гачиглаас салахгүй байх юм уу? Өнөөгийн эдийн засгийн таагүй нөхцөлд нэрвэгдэнэ. Энэ үннийг ялангуяа барууны үйлчлэгч нар их хөсөрдүүлдэг. Үйлчлэгч нар байнга мөнгө эдийн талаар ярих нь даанч гашуудмар. Тэд үннийг тээдэг хүмүүс атлаа. Үйлчлэлийнхэн зүрхний цохилтыг гээж хүнсний ажилчдын зам руу алдуурчээ. Фарисеучуд тэгж л амьдарсан. Тэдний худлаа амьдралыг харсан хүмүүс бичээст өгүүлдэг хүндэтгэлийн зарчмаас олноороо татгалзжээ. Энэ байдлаас болоод фарисеучуудын халамжин дор эрүүл саруул байдлаар үннийг сурах ёстой байсан тэр хүмүүс эргээд асар их хор хохирол үүссэн байна. Би энэ эмгэнлийг аяллынхаа эхний жилд буюу 1990-ийн дунд харсан юм. Би 100 гаруй хүнтэй жижиг чуулганд зав. Цуглаан сайн болж хүмүүс ч хангалуун байв. Бид тэр чуулганы пастор түүний гэргийн хоёртой уулзаад тэдний гэр бүлийн санхүү тун хүнд байгааг ойлгосон юм. Гэргийн онгоцны үйлчлэгч учраас чуулгандаа хүссэн шигээ үйлчлэж чадахгүй байжээ. Тэрээр чуулганаас цалин авна гэдэг даварсан хэрэг болно гэж бодсондоо онгоцны үйлчлэгчийнхэн ажлаас гарч чадахгүй байсан юмсан ч. Би тэр хоёрыг ямар чуулганаас угшилтай болохыг нь сайн мэддэг байв. Тэр пастор бид хоёр хуучин нэг цуглаанд явдаг байлаа. Манай пастор санхүү өргөлийн тал дээр хэд туйлширсан сургаал заадаг байсан учраас энэ тал дээр бид хоёрын хин хин нь болгоомжилж тийм зүйл хийхээс сэрэмжилсэндээ өөрөө ч мэдлгүй нөгөө туйл руу хадурчихсан байв. Гэтэл альж төрлийн туйлшрал сайн биш болохыг бурхан бидэнд зааж өгсөн юм. Бурхан жинхэнэ тэнцвэрийг хүсдэг. Конференц маань бүтэн сайны өмнө эхлээд 3 дахь өдрийн шүн хүртэл үргэлжлэв. Эхний 3 цуглаан сайн байсан ч тэр чуулганд ямар нэгэн тушаа байгаа нь мэдрэгдэв. 2 дахь өдөр нь эзэн өдөрчин зүрхэнд бин мөнөх пасторын санхүүгийн байдлыг санагалзуулав. Энэ бодлоос салж чадахгүй байсан ч нөгөө тэгүр бас юу хийж чадхаа мэдэхгүй байлаа.
Цуглааны өмнө пастор тэр өрөөний өргөлдөөр манай үйлчлэлийг ерөөмөр байгаа учраас өргөлийн цагийг удирдахыг надаас хүсв. Тэр бээр цуглааны үйл ажиллагааг надад шилжүүлэхдээ би чамд өргөлийн эрхчлөлөг олгож байна гэх шиг л болж үлээ. Би ч баяртай байлаа. Мурхан надаар өөрийнхөө хүслийг гүйцэтгүүлэхийн тулд энэ үүдийг нээж өгсөн гэдэгт би итгэдэг юм. Тэгээд төлөвлөсөн зүйлээ л номлолоо. Би 1-р Тимот дээрх бичвэсийг уншаад тэр пасторын гэр бүлд санхүүгийн зохистой халамж дутагдж байгааг хүмүүст хэлв. Пасторын гэргийн гэр бүлээ тижээхийн тулд 3-4 хоноод л холын замд гарч байгаа нь арай л биш байгааг тодорхой хэлв. Пастор надад өргөл авах эрхчлөлөө олгосон ч би үүнийг нь өөрийнхөө үйлчлэл зориулан хүлээж авахгүй. Оронд нь тэр пасторын гэр бүлд зориулмаар байгаагаа хэллээ. Хүмүүс нь ч пасторыгаа ерөөх энэ завшаанд баярлав. Тэр оройн өргөл жилийн өргөлөөс 3 дахин их байв. Пасторын гэргийн үйлч пастор өөрөө зогтосов. Тэгээд дараагийн 24 цагийн дотор ямар ямар гайхамшиг болсныг дэлгэрэнгүй бичвэл та итгэж ядах байх. Нэгэн хос маргааш нь $100,000 чек хүлээн авсан бол өөр нэгэн хос $1,500 төгтөй үүднээсээ олжээ. Энэ бүхэн зөвхөн эхлэн шүү. Дараагийн бүтэн сайн нь гэхэд бөөм бөөм гайхамшигтай гэрчлэлээр дүүрээд байсан тул пасторт нь номлогч цаг олдоогүй юмсанч. Бурхан тэр 7 хоногт бизнест нь болоод ховийнх нь амьдралд ямар ямар гайхамшигтай санхүүгийн ерөөл авчирсныг хүмүүс ам уралдан гэрчилжээ. Энэ төлөвлөгөөгөө цуглааны бичлэгийг пастор дараа надад илгээж үлээ. Дараагийн 2 жил нь тэр чуулган тесрэнгүй өсөв. Тэд шинэ байр буюу бүхэл бүтэн сургуулийн кампус худалдаж аван сэргээн засаад хязгааргүй өсчээ. Гэтэл тэд олон жил 100 хүнээс хэтрээгүй явсан юм. Энэ тэргүүтэ олон жишээгээр Бурхан бидэнд бидний төлөө хөдөлмөрлөж байгаа хүмүүсийг хүндэтгэхийг хүсдгээ зааж өгсөн билээ. Миний би 30 гаруй жил аялахдаа Библийн энэ үннийг хизээч үл хэрэгсэж явсангүй. Пастортай хариугүй цалин өгдөг олон чуулганд би зочилж байлаа. Тэд пастортай их мөнгө зарахгүй байвал илгээлтийн төлөө ихийг хийж чадна гэж үзнэ. Ийм чуулган жил бүр илгээлтэд хэдэн зуун мянган доллар өгдөг. Түүнчлэн би пастортай дөмөг цалин өгчихдэг чуулганд ч очиж байсан. Тэд жил тутам илгээлтэд сая саяг өгдөг. Тэгэхээр нь хэн нь илгээлтэд ихийг өгч байна гэдэг асуулт тавигдана. Хариулах амархан. Пастортай сайн цалин өгдөг нь. Яагаад? Яагаад гэвэл тэр чуулган бурхны үгийн зааврыг дуулууртай дагаж байгаа бол нөгөө чуулган нь өөрийнхөө ухааныг бурхныхаас дээр гэж үзжээ. Би хөгжиж байгаа орнуудад зочлохдоо тентхийн чуулган надад хэрхэн хандаж байгааг үзээд ойлмаар болж үлээ. Тэдний мөнгөн дүн нь Америкийн жишгээр өчүүх. Намайг үл тоодог Америк чуулганууд надад хавгүй ихийг өгч л байсан. Гэтэл тэр өчүүхэн билгийн цаана ямар авгаа талархал оршиж байсан гэж бодно. Яг л Есүсийн хамгийн багыг өгсөн ч хамгийн ихийг өргөлөө гэж хэлсэн нөгөө ядуу бэлбсэн авгаа шиг. Тэр авгаа бурхныг бэлгээрээ хүндэтгсэн. Үүнтэй адилхан тэр нандин ариун хүмүүс өөрсдөд рүү нэлгээсэн бурхны зарцыг юу байна? Түүгээрээ хүндэтгэн хүлээн авсан юм. Энэ үгийг зүрхэндээ нэвчээ. Тантаа бурхны үг дотор мөр зэрэгцэн хөдөлмөрлөж яваа ирчүүд эмэгтэйчүүдийг хүндэтгэж сур. Удирдагч нарын томилдог хүмүүс. Есүсийн үннээр би танарт хэлье. Миний илгээх хэнийг боловч хүлээн авч буй нь намайг хүлээн авдаг. Намайг хүлээн авдаг нь намайг илгээгчийг хүлээн авдаг гэж айлтлаа. Йохан 13:20 гэсэн үгийг дахин харна уу? Матай номд Есүс үнэндээ тогтолцооны хэлхээг дүрсэлсэн юм. Аав нь Есүсийг илгээсэн бол Есүс таван талт үйлчлэгч нарыг илгээсэн. Бид эзний томилсон үйлчлэгч нарыг хүлээн авбал эзнийг өөрийг нь хүлээн авах бөгөөд эзнийг хүлээн авснараа аавыг хүлээн авна. Тогтолцооны хэлхээ нь таван талт үйлчлэлээр хязгаарлагдахгүй. Үйлчлэгч нараар томилогдсон хүмүүс рүү ч тэлнэ. Нэгэн бүтэн сайн өглөөний цуглаан дээр амнаас минь сугарсан үгийг би хизээч мартахгүй. Тус чуулган мундаг чуулган байв. Пастор нь хүмүүсийг хамгаалахын төлөө эрх мэдэл дотроо явж, хүмүүс нь ч түүнийг хүндэтгдэг байв. Тийм боловч энэ хүндэтгэл нь бусад ажилчид үйлчлэгч нарт очидгүй ажээ. Гишүүд нь өгтөгч, зогсоолын зохицуулагч, заалны зохицуулагч, туслах пастор зэрэг пасторынхаа томилсон хүмүүсийг үл тоож байв. Тэр цуглаан дээр би иш үзүүллийн үйлчлэл хийв. Иш үзүүлэх үед иш үзүүлсэн үгээ сүулдэж сонсох нь олонтаа. Би чуулганы нэг ажилчин руу заагаад та нар энэ хүнд яаж хандна? Пастортой тэгжэл хандна. Та нар энэ хүнд яаж хандна? Есүстэж тэгжэл хандна гэж хэлв.
тэр чуулганы зарим хүмүүсийн нүдийг харсан ч болоосай. Илчлэлийн гэрэл цацарч тэр хүмүүсийн хандлагыг ил болгожээ. Гэхдээ тэр чуулган эрүүл ухаантай чуулган байсан учраас хүмүүс нь бурхны засвар үгийг хүлээж авсан юм. Тэр иш үзүүлэлийн үг намайг цэсрэв. Би өөрийн ч байна уу, хүний ч байна уу, ямар ч чуулганд үйлчилсэн, тэнд үйлчилж байгаа хүмүүсийг хүнддэгдэг. Тэд аавын томилсон, Есүсийн томилсон, пастрийн томилсон хүмүүс болов. Тиймээс бурхны зарцнарт буй бурхны эрх мэдлийг харж угаарай. Үүний онц сайн жишээ бол Мичестер гардаг Сирийн цэргийн дарга Наамны түүх юм. Тэрбээр уйман өвчин тусаад бараг л найдвар тасраад байв. Гэтэл түүнийг Израилийн бурхан эзний хүчээр эдгэж чадах иш үзүүлэгч Израильд байгааг еврей зарц охин нь дуулгажээ. Сирийн хаан зөвшөөрөл олгоод Наамныг Израилийн хаан руу илгээтэл Израилийн хаан Наамныг Елишагийн гэр рүү чиглүүлв. Ингээд Нааман морд тэрэгнүүдтэйгээ ирж Елишагийн гэрийн үүдэнд зогсов. Елиша түүнд илч явуулан явж Йордонд 7 удаа угаа. Тэгвэл мах бодч нь эргэн сэргэж цэвэршин гэж хэлүүлв. 2 дугаар хад 5-ийн 9-10. Тэгтэл Нааман уурсаад харагтун тэр над руу гарцаагүй гарч ирж зогсоод өөрийн бурхан эзний нэрээр дуудан өвчтэй газар дээгүр гараа даллан уйман өвчнийг эдгэн гэж би бодсон юм. 11 дугаар ишлэл гэжээ. Наман буруу төсөөллөөсөө болоод залтойл бурхны хангамжийг алдчихаагүй. Наман өндөр зиндааны хүн учраас Елишаг зарц алавтаа явуулгүй өөрөө гарч ирээд угтна гэж бодож л дээ. Гэтэл Елиша түүнийг хүлээж аваагүй нь Наманы дургүйг хөргөжээ. Тийм боловч Наман цэргийн том дарга учраас төлөөний эрх мэдэл гэдэг зүйлийг мэддэг байв. Золоор Наман мэрэгэн зарцынхаа үгэнд орч Йордан голд 7 удаа булхсныхаа дараа төгс эдгэрчээ. Яг л зарцын хэлснээр болов. Тэгээд ч Наман бурхны эрх мэдэлд орох хүний дор байв. Пастрынхан эзгүүд чуулганы эрс буурдаг тухай сонсохоор гашуудмар болдог. Тэр хүмүүс жинхэнэ эрх мэдлийг ойлгох ухаангүй байдлаар харуулж байгаа юм. Зөв зөрөхтэй хүмүүс том пастраас хүлэн авдаг ерөөлөө туслах пастраас ч хүлэн авна. Учир нь тэдний хин хин нь пастраар томилогдсон юм. Пастор хүн Есүсийн байранд зогсдог. Хаанчлалын эрх мэдлийг ойлгодог хүн энэ бүхэн нь их бага шалгаруулах өрсөлдөөн бус. Харин Есүсээс ихтэй бөгөөд хүнд бүслэгдсэн эрх мэдлийн асуудал болохыг мэднэ. Итгэгч бид нийгмийн удирдагч, ажилтан, багштаргүйтэй томилгоод хүмүүсийг хүндэтгэх ёстой. Бид орон нутгийнхаа эрх мэдлийг хүндэтгэх ёстой бөгөөд үүний маань төлөө бидэнд шагнал амласан. Эцэст нь чуулганд үйлчлж байгаа хүмүүст, ялангуяа бурхны үгийн үйлчлэлд хөдөлмөрлөж байгаа хүмүүст давхар хүндэтгэл өргөе. Та Джон Биверийн Батлан хамгаалалт дор удирдлагдаа хандах хандлагаар ирээдүгэ шийдэн номын 10 дугаар бүлгийг сонслоо.